За сайн бацхан уу www.цэг хахацэг имэн одоо өдөр болгон 7 хоног болгон ер нь тэгэл амжихлаарэ та бүхэндээ ямар нэг аппликейшн одоо танилцуулахад оролддог үлээ. Тэгээд өнөөдрийн танилцуулах аппликейшнээр бол одоо хүн болгоны сайн мэдэх ер нь бол нэлээд хүмүүс сайн мэдэндээ Monopoly гэдэг одоо тоглоомны гар утсан зориулсан аппликейшнийг одоо би та бүхэндээ танилцуулах гэж байна. Monopoly буюу одоо тоглож Монгол хувилбар нь байдаг л да. Сайтан гэдэг нэг юун дээр яцсан. Гэхдээ тэр жоохон таархан хийсэн тийм Монгол хувилбар байдаг. Тэгээд энэ тоглоомны гол зорилго нь юу юм бэ гэвэл газар худалдаж аваад дээр нь байшин бариад өрсөлдөгчнөрөөсөө мөнгө хураагаад өрсөлдөгчнөрөө бүгднийг дампууруулж хожих тийм одоо гол зорилготой тийм тоглоом байдаг. Тэгээд энэ тоглоом нь бол ерөнхийдөө энэ тоглоом нь бол гар утасны аппликейшн байхаас өмнө бол board game байсан л да. Board game гэдэг нь болохоор цаас дэлгэж найзуудаараа тойрч сууж агаад шоогоо хаяал те урагшаа хойш нүгэл тэгэл янз бүрийн газар худалдаж аваад тэгэл явдаг тийм тоглоом байсан. Тэгээд маш сонирхолтой тийм тоглоом. Маш янз бүрийн тактик төлөвлөгөө хоорондоо ярилцсан, тохиролцсон, хэрэлтэн, уурлан, гомдно гэд зөндөө олон юм шаарддаг тийм тоглоом байгаа. Тэгээ тоглоомны түүхээс гүйл энэ тоглоом нь анх бүр 1903 онд Landlords Game гэдэг нэртэйгээр анх Англид бол энэ тоглоомыг нэгэн хүүхэн зохиож ирсэн байна. Тэгээд 1924 оноос эхлээд энэ тоглоом нь бол олон нийтэд яг ингээ борлуулагдаж эхэлсэн бөгөөд тэгээд одоо бол энэ тоглоом нь бол дэлхийд даяар алдартай. Тэгээд Monopoly гэдэг энэ Parker Brothers гэдэг компани энэ тоглоомны одоо эрхийг нь эзэмшиж гаргадаг бөгөөд одоо энэ тоглоомыг ерөнхийдөө тоглоомны үндсэн дүрм нь өөрчлөгдөөгүй ч энэ тоглоомны хэлбэр, дүрс, дизайн, гаднах байдал бүх юмыг нь бол зөндөө өөрчилсөн. Тэгээд өнөөдөр одоо тэр хүмүүсийн энэ бүтээлээ гар утсан дээр одоо ямар байдлаар авчирсан бэ гэдгийг би одоо та бүхэнтэйгээ танилцуулах гэж байна. За тэгээд тоглоом руу оронгууд мэдээж Monopoly гэдэг new game гэж одоо ороод үзлээ. Тэгээд тоглоомыг бол дөрвөн найз байвал дөрвөлөө хоорондоо тоглож болно. Тэгээд та бүхэнд энэ тоглоомны талаар тайлбарлах зорилгоор учраас би бол одоо компьютертай шууд тоглохоор яаж энэ доор нь компьютер нь хэр сайн тоглох вэ гэдгийг доор тохируулж болох юм байна. Тэгээ би бол одоо ерөөхдөө хоёр дээр нь дараад энэ бол яг дунд нь л юм л да. Нэг сайн ч нэг муу ч яг тийм дээр нь тоглоё гэж юм л да. За тэгээд тоглоом эхэллээ. Одоо ингээд тоглоомны нөгөө борд нь харагдаж байна. За хайт эхэлж одоо нүнэ гэж байна. Тэгэхээр одоо энэ нь болохоор компьютер байгаа. Компьютер өөрөө эхэлж нүж байна. 7 болгочлаа. Chance дээр буусан, карт цугласан. За энэ бол одоохондоо байшин бариагүй юм чи энэ карт бол хамаагүй. Тэгэхээр энэ харж байхад ерөнхийдөө яг board game нь ямар байдаг, тэр дээр байдаг бүх зүйлийг бол энэ тоглоомд оруулж чадсан юм шиг санагдаж байна. За тэгээд энэ нь болохоор ингээд тоглоомыг яаж тоглох уу гэдгийг бол надад товчхон тайлбарлаж өгч байна. За тэгэхээр одоо би шоогоо хаяа. Би шооны зурган дээр дараад сэгсрэх ёстой шоогоо хаяг бол. За би шоогоо хайсан. 3 булаа. За тэгэхээр Baltic Avenue гэдэг энэ гудамжийг худалдаж авах уу гэж байна. $60. Тэгэхээр би худалдаж авъя. Нэрээ авмаар байна уу? За авъя. Энэ бол одоо Monopoly хамгийн хямдхан гудамж л байгаа. Тэгээ миний худалдаж авсан гудамж миний цэнхэр өнгөөр ингээд доороо ингээд бүртгэгдээд гараад ирд юм байна. За тэгээд энэ дээр дарахлаар бол энэ game pause юм байна. Resume game гэж байна. Одоо энэ дээр дарахлаар одоо миний юу юм бэ? Хоорондоо нөгөө газар мазар солилцохтой хэрэгэлдэг одоо функцэн тэр байна. Тэгэхээр одоо би чинь өөрийнхөө хөрөнгнөөс сонгоод айлсгүй бол би нөгөө мөнгнөөсөө сонгоод нөгөө хүндээ мөнгө амлаад зөрүүлээд годамжийг нь худалдаж авч болох ч юм уу те. Ер нь бол олуулаа хоорондоо тоглож ивэл энэ бол маш зугаатал юм байна л да. Тэгээд энэ ч байгаа тоглогчдын нэр алинтаа нь солих уу гэдгээ ингээд энэ чинь сонгоод яд юм байна. Тэгэхээр одоохондоо би бол 8 хийх хэрэггүй болохоор 8 яах шаардлагагүй. Дээр нь одоо өөрийнхөө гудамжин дээр нь дарахлаар ингээд гудамжнуудаа харж болт юм байна. Тэгээд одоо яах хэрэгтэй вэ гэдэг энийг ингээд харж байна. Дээр нь одоо байшин барьж марина гэвэл одоо юу авах вэ те. Энэ дээр нь болохоор ингээд ерөнхийдөө тоглоомны лог бууж ирж байна. Тэр сайн нүүсэн тийм гудамж авсан гэд ерөнхийдөө бүх мэдээлэл нэг юм байна. Тэгээд гар утсан дээр одоо энэ Monopoly гэдэг тоглоомыг тоглохын давуу тал нь юу вэ гэж та бүхэн бодож магадгүй. Нэгдүгээр нэг том хайрцагтай тоглоом ийш тийшээ чирж явах шаардлага байхгүй. Угаасаа та хүссэн үсээгөө гар утсаа хаасаагүй чирж явдаг болохоор та гар утсан дээр тийм тоглоом байвал бөөнөр лагер магар дээр өөдөө сууж яхаа те гар утсаа гаргаж ирээд 3 4 хоорондоо энийг ингээд тоглоо суугаад бас л сонирхолтой байхаар тийм тоглоом байна. Тэгээд яг тоглоом дээр үүдэг бүх юмыг бол энэ сайн оруулж чадсан байна л да.
За тэгээд өөр өөргүй л одоо энэ тоглоомны талаар 4-8 хүн бол энэ тоглоомыг одоо хоорондоо тоглох боломжтой. Тэгээд ерөнхийдөө хүмүүс бол энэ тоглоомыг сайн мэднэ. Тэгээд энэ тоглоом яагаад гоё байдаг вэ гэвэл хоорондоо ингээд тохиролцож мөхөрлцөө. Зүгээр монголчууд ингээд ажиллаж байхад ганц гарч ирдэг юм нь болохоор хүмүүс одоо тэг жинхэнэ амьдаар тоглож байхад амар их булхаацдаг, амар их хэрэлддэг. Юу болсон? Миний ээлж, чиний ээлж, би энэ гудамжийг авах байсан. Ялангуяа тэгэл бүх юм дээр амар их яадаг. Тэгэхээр гар утсан дээр тоглож байгаад бүх юмыг нэг компьютер бодоод наад зах нэг хүн банка барьж цуухгүй. Яг компьютер нь банка цаанаасаа барих болохоор тэгээ компьютер нь бол мэдээж тоо моны алдаа бол гарахгүй байх л та. Тийм учраас энийг гар утсаар тоглол баг жинхэнэ нөгөө юуг нь авч тоглосноос илүү зугаатай байж болохоор тийм тоглоом байна. Тэгээд тоглоомны хийцнийг хувьд гүйл маш сайн хийсэн байна. Wireless game тэг Wi-Fi-аар Bluetooth-ээр хоёр одоо iPhone-ыг энэ бол iPhone 3GS л хоёр iPhone 3GS-ийг холбож байгаад хоорондоо тоглож болдог юм байна. Wi-Fi-аар бодвол интернетэд орж байгаад өөр хүмүүстэй тоглож болох байх. Тэгээд EA Games энэ болохоор яг энэ юу юм бэ л да. Энэ хэдийгээр Parker Brothers-ын тоглоом боловч энэ дижитал хувилбарыг нь гаргахтаа бол Electronic Arts гэдэг компани бол эрхийг нь авч гаргасан юм байна. Тэгээд Electronic Arts-ын гар утсан дээр одоо байгаа өөр бусад тоглоомнуудын танилцуулга нь бол энэ дотор байна л да. Тэгээд зөндөө олон тоглоом та бүхэн харж байгаа. За options дээр нь орохлоор game options, sound options нэг олон юм байхгүй. Тэгээд statistics гэж харж болт юм байна. Тэгэхээр overall record одоо тэгэхээр хожигдчихсэн тий олсон мөнгө хамгийн олон байшин барьж исэн, хамгийн олон буудал барьж исэн гэдэг тиймэрхүү статистикуудыг чинь бас энэ тоглоом өөрөө ингэж бүртгэж авт юм байна. За тэгээд Monopoly гэдэг тоглоомны хувьд юм байна. Та сонирхсан та бүхэнд баярлалаа.